Та үүнийг мэдэх үү? Та үүнийг мэдэх үү? Та үүнийг мэдэх үү? Бидний мэддэг хэрнээ мэддэггүй зүйлс. Өглөөний мэд төргийн сонсогчдоо сайхан амарцгаасан уу? Бидний мэддэг хэрнээ мэддэггүй зүйл нэвтрүүлэг эхлэж байна. Энэ удаа гижигдэхэд хүн яагаад инээдэг вэ сэдвээр бэлтгэн сонсогчтой нь үргэж байна. Гижиг гэж юу вэ? 17-р зуунд сэтгэл судлаач Стэнли Холл, Артур Эллен нар гижгийг хоёр янз байдаг хэмээн тодорхойлсон байна. Кинесмесис буюу эхний ангилал арьсанд зөөлөн хүрэх үед мэдрэгддэг мэдрэмж ордог байна. Энэ төрлийн гижиг бидний инээдэг хүрэхээс илүүтэй тухгүй эвгүй мэдрэмжийг өгөх нь илбэг. Зарим үед бүр захтануулах тохиолдол ч байдаг. Ялаа, шумуул зэрэг жижиг шавж арьсан дээр явж байгаа мэт гижиг нь кинесмесис юм аа. Харин нөгөө нь гаргалезис буюу бидний сайн мэдих түгээмэл гижиг. Энэ нь арьсны хамгийн мэдрэг хэсгүүдэд даралт өгөх, хүчтэй хүрэх үед тохиолддог. Харин энэ төрлийн хөдөлгөөн олон удаа давтагдах үед гижиг хурж эхэлдэг байна. Тэгвэл гижигдэх үед бидний тарих юуг мэдэрдэг вэ? Германы эрдэмтэд хүний гижиг хүрэх үед яагаад инээдэг болохыг судалсан байна. Тэдний тайлбарлаж байгаагаар гижиг нь бидний тархиндах өвдөлт мэдрэгддэг хэсэгт хүчтэй нөлөөлдөг байна. Тэгэхээр үнэ хэрэгтээ гижиг нь тийм ч инээдтэй зүйл биш. Тиймээс ихэнх хүн хэн нэгэн өөрийг нь гижигдэхээр завдах үед ухамсаргүйгээр зүгтэж бултах үйлдэл хийдэг байна. Өөрийгөө гижигдэх үед яагаад инээд хүрдэггүй вэ? Ихэнх хүн гидэс, хөлийн уул, суг, гүзүү зэрэг биеийн хамгийн зөөлөн нэмгэн арьстай хэсэгтээ гижигтэй байдаг нь гадны биетэд мэдрэг байдагтай холбоотой юм. Тийм ч учраас хүн өөрийгөө гижигдэх үед инээд нь хүрдэггүй. Учир нь тэр үйлдэлийг хийх гэж байгаа тархины эсүүд урдчлан мэдэрчгэж байгаа учраас ямар ч нөлөө үзүүлж чаддаггүй байна. Зарим хүн гижигдэхэд огт инээдэггүй. Энэ ямар учиртай болохыг та мэдхүү. Гижиг хүрэх хэсгэд тарих оюун салшгүй холбоотой. Хэрвээ та ямар ч гижиггүй хүн бол биеийнхээ зөөлөн мэдрэг хэсгүүдийг удирдах чаддаг гэсэн үг. Тиймээс хэн нэгэн танд хүрлээч тархины өвдөлт мэдэрдэг хэсэгт өөрчлөлт ордоггүй байх нэ. Тэгвэл гижгээ дарж хүн гижигдэхэд инээхгүй байх боломжтой юу? Гижиг оюун санаатай салшгүй холбоотой учраас хүн оюун санаагаа удирдах чадвал гижгээ дарж чадна. Хэрвээ хэн нэгэн таныг гижигдэх гэж оролдвол нүдэ айнаад тайван байх гэж бичээгээрэй. Аль эсвэл таныг гижигдэж байгаа хүний гар дээр өөрийнхөө гарыг тавиад үз. Энэ аргууд нь гижиг хүрэхийг зогсоож чадахгүй байлаач ямар нэгэн хэмжээгээр тэр мэдрэмжийг бууруулж чаддаг байна. Хүүхдийг гижигдэж хүчээр инээл гэж болдгоо. Хүүхдүүд ялангуяа их гижигтэй хүүхэд дургүй байсан ч инээхэ болж чаддаггүй. Тэдний өөрийн ирэхгүй инээх рефлекс нь эцэг эхчүүдэд дуртай байна хэмээн буруу ойлголт төрүүлдэг байна. 1997 онд Калифорнигийн их сургуульд хийгдсэн судалгаагаар гижигдэх үед төрдөг инээх мэдрэмж инээдтэй түүх, онгоонд инээхэд төрж байгаа алс шаргалтай мэдрэмжээс тис өөр зүйл болохыг тогтоосон байна. Гижигдэх үед хүн өөрийн ирэхгүй инээдэг хуурмаг хариу урвал илэрдэг байна. Түүнчлэн Мичиганы их сургуулийн профессор Ричард Александр гижигдэх нь бие махбодын хүчрхийллийн нэг хэлбэр бөгөөд гижигдэх процесс хүн өөрийгөө хянах чадвараа алдан амьсгалахад хүндрэлтэй болж ухаан самуурах, үйлчлэх зэрэг бие махбодын хариу урвал ихээр үүсдэг хэмээн дүгнэсэн байна. Ялангуяа хүүхэд боль гэж хэлж чаддаггүй учраас гижигдэхэд зогсолтгүйгээр инээдэг байна. Энэ нь хүүхдийн бие махбодод ямар нөлөөтэй байдаг тухай мангуут эмнэлгийн хүүхдийн хэмж ангах ухааны магистр, клиникийн профессор Алтан Сэлэнгийн ярихыг одоо хамтдаа сонсъё. Бид нар хүүхдээ нөө баяр хөөртэй байлгахын тулд те баярлуулах гад байхын тулд нөө гижигдээ тэрнээсээ ээжин ч гэсэн өөрөө эцэг эхчүүд тэгээд бас хүүхдээ нөө
сэтгэл ханамжтай байдаг гэж магадгүй гэж бодоод гिचгэдт юм ээ л да. Гэтэл энэ гिचг нь болохоор чинь автоматар буюу нөгөө одоо хүн нөгөө баяр хөөртэй байх үедэл хүн инээдэг штеп. Гэтэл тэнд ямар ч баяр хөөр байхгүй албаар хүүхдийг инээлэх гэж тэр гिचгэдт юм ээ. Тэр нь сүйдээ хүүхдийн тарих мэдрэлийн системд нөлөөлөд тэр хүүхд ууртаа уцаартаа болох, тэг өөрийгөө хамгаалах гэж оролдох, хуйлах тийм хөдөлгөөнүүд хийдэг юм байна. Тэгэхээр ерөөсө хүүхдийг хизээч гिचгэдэж болохгүй. А гिचгэдэх үед нөгөө маш арсны энингийн хэсгүүдэд мэдрэмж очиж байгаа учраас өөрийн мэдрэлгүй нүн энийгэд идэв юм ээ л да. А зарим хүүхдүүд болохоор энийг болохоор ч уурлаад, ойлж хүлээж аваад болиулах оролдлогод хийдэг. А бүр бага насны бүр няраа хүүхдүүд болохоор ч өөрийгөө нөгөө хамгаалах чадвар муу учраас нөгөө одоо илгээ хөрчлөлийн нэг гэж ярьдаг шүү дээ. Одоо ямарч тэнхлэггүй болтлоо энийгээд идэх юм бэ. Тэрийг бол ерөөсө хүүхдэд албаар гिचгдэж ерөөсө огт болохгүй байх нь шүү. Аа хүний инээд гэдэг чинь өөрөө нөө баяртай аз жаргалтай байх үед хүүхд ингээд цаанаасаа хүмүүс энэ төр инээдэг шүү дээ. Энэ болохоор чи аз жаргалын гармон ялгарч байгаа үед хүн яг үнэн сэтгэлээс өөрөөс инээдэг. Аа тэр гिचгдэж инээлгэж байгаа тохиолдолд тийм аз жаргалын гармон ялгарахгүй учраас тухайн хүүхд аюулгүй тийм стресстэй ууртай болох магадлал аюул өндөртэй юм биш. Мөн профессор Ричард Александрийн судалгаагаар гिचгдэх нь үнийн сэтгэхүйд нөлөөлдөг бөгөөд энэ нь насан туршид хадгалагдсан үлддэг хэмээн дүгнэсэн байна. Бидний мэддэг хэрнээ мэддгүй зүйл нэвтрүүлгээр энэ удаа гिचгдэхэд хүн яагаад инээдэг вэ сэдвээр бэлтгэн сонсогч танд хүргэлээ. Сонин содон мэдээлэл. Та өнөөг мэдхүү булангаар инээмсэглэлийн тухай сонирхолтой баримтуудаас онцлон дуулъя. Инээмсэглэлийн тухай судалдаг шинжлэх ухааныг житологи гэдэг. Энэ нь хүн инээснээр сэтгэл зүй болоод бие махбодд ямар харилцан нөлөөлөл үзүүлэхийг судалдаг байна. Инээмсэглэл бол хүн төрөлхтний хамгийн их хэрэгэлдэг нүүрний хувирлуудын нэг бөгөөд эрдэмтэн Пол Экманы олж мэдсэнээр хүн 18-аас 19 янзаар инээмсэглдэг гэжээ. Иллинойсийн их сургуулийн эрдэмтдийн явуулсан судалгаагаар инээд хөөр бэлгсэн эрч хүчтэй хүмүүс бусдаасаа 7-оос 10 жилээр урт насалдгийг тогтоосон байна. Инээмсэглэхэд эндорфин буюу аз жаргалын гормон болон серотонин хэмээх стрессээс ангижруулах бодисууд ялгардаг. Эдгээр нь хүний сэтгэл санааг тайвшруулж, эрч хүчийг өгдөг байна. Үргэлж инээмсэглэх нь эрүүл зүй аргаар жин хасахад нэм тустай. Вандербильт их сургуулийн судлаачдын үзэж байгаагаар инээх үед 20 калори илчлэгийг шатаадаг болохыг нотолсон байна. Сонсогч танд та үнийг мэдхүү болон дуулглаа. Thank you.